хов хүн өөрөө сэтгэл амар амгалантай 50 бай. Гэр бүлдээ уур амьсгал их эрэг халуун дулаан ийм уур амьсгалтай байгивал гэр бүлийн гишүүд чадвал бүгд үгүймээ хэд ихэнх нь төвчээр гэж юм байх хэрэгтэй. Төвчээр гэдэг нь дандаа хүнд одоо хэлсэн болгоны заа гэд эсвэл одоо хүний дор байн бууж өгнө гэсэн ийм үг бишээ. Төвчээр гэдэг бол хамгийн гол сэтгэлдээ та муу сэтгэл дийлдэхгүй байх нь ахуй жоол. Өнөөдөр нэг хүн намайг муухай хэлэхэд би сэтгэлдээ уурлаад туцаарлаад тэр муу сэтгэл давчихвал жинхэнэ би ялагдчихгүй тэрэ. Тийм учраас та сэтгэлдээ муу сэтгэл дийлдэхгүй тэр тусмаа уур гэж юм дийлдэхгүй байгуул та төвчрийг өөртөө бий болгоул сэтгэлдээ ууран дийлдэхгүй байна. Сэтгэлдээ ууран дийлдэхгүй байвал сэтгэлийн тэр дайсан гэдгийг дайсан дийлдэхгүй байгаад бүр цаашлахын бол тэр муу дайсныг та ялан дийлээд ингэх юм бол гадна тал дайсанаа дуугаа дайсангүй болно. Ийм үг гэдэг 40 хаа дайсангүй болно гэж хүмүүс ярьдаг тийм ээ. За тэгвэл 40 хаа дайсангүй болно гэхээс илүү дотоод сэтгэлийн уурлах тэргүүтэй энэ муу сэтгэлтэй тэмцээд үүнийг болов энд эзэмдүүлээ дийлдэд байхгүй. Бүр цаашаад хэрвээ хүн хичээгээд үр дүн үзэж чадвал энэ уур тэргүүтэй муу сэтгэл тэг өөрөө ялан дийлж чадвал одоо жинхэнэ дайсангүй болно гэдэг утга яг энэ талаас авал бодит дайсангүй болно гэдэг нь болох юм байна.